Манай сонгоо ялханд үүрэгхэн дөрөнг оруулалтын ажлуудад хийгдсэн байгаа. Гүн төвтэй хөгжлийн бодлогыг өнгөрсөн хугацаанд нэлээдгүй хийсэн. Өнгөрсөн 4 жилд сүүлийн 30 жилд хийгдээгүй том хэмжээний хөрөнгө оруулалтууд хийгдсэн байгаа. Нийгэм усарны одоо хөгжүүлэх гэсэн үндсэн концепцтэй хөгжлийн бодлого дотроо бол хүний хөгжил тэр дундаа эрүүл мэндийн нийгмийн хамгаалалт чиглэлд бол нэлээдгийг анхаарсан. Дундаж давхаргыг бэхжүүлэх дээр нь анхаарч байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бол 80% бас биелэлээ олсон. Эрүүл мэндийн асуудлууд, хүүхдийн боловсролын асуудлууд, залуучуудын хөгжих энэ үндсэл иргэндээ маш ойрхон тавигдсан байгаа. Мөрийн хөтөлбөрөөс бол иргэдийн зүгээс хамгийн их сонигдж байгаа асуудал бол гэр оролтын дахин төлөвлөлтийн асуудал байна. Тэгэхээр шударга усыг бэхжүүлэх тал дээр шударга усны засаглалыг бас манай ард иргэдүүд бас ярьж хэлж байгаа. Анх удаа одоо ерөнхий сайдынхаа сонгуулийг бид нэр одоо хийх гэж байгаамаа. Яагаад өнөөдөр сонгоо ардын дүүрэгт Кембриж хөтөлбөр хэрэгжүүлэх сургуулиуд болохгүй юм бэ? Гэвэршгүй өвчин тусгаараа бүгдээрээ л байтгаа аваад гадагшаа явдаг тийм ээ. 21-р зууны эрүүл мэнд, 21-р зууны боловсрол, 21-р зууны өрхийн орлогыг дэмжсэн байдлаар болох баялагын сангаа иргэлтэнд оруулах чиглэлээр одоо ахмадуудтай зориулж бүхэл одоо бас тэтгэврийн шинжилгээг одоо хийхээр ажиллаж байгаа. Залуучуудын нэр нүүр төлөөлөл болсон манай учрал гишүүн байна. За эмэгтэйчүүд нийгмийн асуудлыг манай ануужин байна. Ингээ багаараа ороод ирвэл хийсэн ажлуудаа үргэлжлүүлэх одоо биднэрт санал санаачлахуд байгаа учраас бид нар бол багаараа энэ ажлуудыг илүүтэй зохион байгуулж хэрэгжилтийг нь хангах цаашдын бас одоо төлөвлөгөөнүүд байгаа гэдгийг бас хэлье. Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р дөрөг сонг найрхан дүрэгт монголоор ди намаас нэр дэвшигч Улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Долгор сүрэнгийн Сумьяазар. Улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Монгол Ардын намын баг хурлын гишүүн Пүрв Учрын Анужин. Сонг нь гарган жууда хүчээ нэгтгий багаар нь дэмжий. За. Би одоо яриа явчих юм уу те? За өнгөрсөн 2016 онд манай сонгоо архын зүгт ер нь ихээхэн одоо хөрөнгө оруулалтын ажлууд бол хийгдсэн байгаа. Ер нь дүүрэг орнотог буюу сонгоо архын дүүргүүд ер нь томшгсон тойргоор явах нь бодлогын төлөвлөлт, хөгжлийн бодлогын асуудлууд том асуудлаараа шийдэх ёстой. Энд өнөөдөр бид нар орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлэх ёстой. Энд өнөөдөр бид нар иргэдийнхээ одоо жишээ нь амьдралын одоо гол асуудал буюу өрхийн орлогын асуудал руу анхаарлаа хандуулах ёстой. Энэ рүү хөгжлийн бодлого, том бодлого одоо явах ёстой. Жишээ нь 20 оны Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт 20-24 онд одоо хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөрт бол ер нь хүний хувь хүний хөгжил рүү чиглэсэн, за хувь хүний орлого руу чиглэсэн, хувь хүний амьдралын чанар руу одоо чиглэсэн ийм одоо бодлогын бичиг өргөдөл гарч байгаа. Энэ мөрийн хөтөлбөр нь хөтөлбөрөө дамжаад засгийн газрын мөрийн хөтөлбөр болоод цаашдаа бол дараагийн 4 жилд бол хэрэгжинэ. Тэгэхээр ер нь баг орлоготой одоо хэрэгдэд тохирсон одоо орон сууцны хэлбэр байна. Түрээслээд өмчлөх хэлбэрийн орон сууцны хөтөлбөр байна. За анх удаа орон сууцны одоо зээл хамрагдаж байгаа, ипотекийн зээл хамрагдаж байгаа залуу гэр бүлийн одоо дэмжсэн ийм одоо хөтөлбөр байхаар нийт бол 150 мянган айлын орон сууцны хөтөлбөр хэрэгжихээр бол одоо энэ зорилт болоо явж байгаа. А ер нь залуучууд маань анх удаа орон сууцны одоо зээл хамрагдаж байгаа залуучууд маань ер нь тогтмол ажилтаа, орлоготой, за нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалаа тогтмол төлдөг энэ одоо гэр бүлийг бол ер нь шууд одоо 4-6% хүүтэйгээр анхудаа Монгол улс анхудаа ямар нэгэн босго тавихгүйгээр энэ зээлэнд одоо хамруулах бодлогоо бас оруулж байгаа. Энэ нь эргээд залуу гэр бүлээ дэмжих, нийгмийн дундаж давхаргыг одоо тогтвортойгоор дээш нь одоо бий болгох. Ер нь нийгмийн ялгаа гэдэг бол баян хоосны юм уу, баян ядуугийн ялгааг бид нэр тэнцвэржүүлж нийгмийн дундаж давхаргаа одоо төлхөө одоо хөгжүүлж гаргаж ирэх бодлогоор дэмжиж гаргаж ирэх ийм одоо бодлогын бич хөрөнгөтийг бол Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө бол оруулсан байгаа. Тэгэхээр ер нь давуу тал бол ер нь нэг намаас одоо сая 6 гишүүн гарчлаа шүү дээ. Энэ бол давуу талыг бид нэр өмнө нь шийдэгдэггүй байсан олон асуудлыг энэ 4 жилийн хугацаанд бид нар бүрэн шийдлээ. Сургууль, цэцэрлэг, дэд үүсийн асуудал, за баян өршөө одоо дэдлүү, толгойд дэдвийн асуудал. Энэ бол эргээд орон сууцны хорооллынхаа суурийг тавьж байгаа гэсэн үг. Илүү одоо тэр иргэдийнхэн орлоготой нийцсэн дүүцсэн байдлаар нь бид нар хууль зүйн талаас нь за бодлогын бичгээрээ боловсруулж ингэж оруулж байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр бид нар энэ гүнжийн нуурын дээр зогсож байна. Гүнжийн нуур бол өнөөдөр бас энэ Баяушу одоо бүсийн бас хамгийн иргэд олон бас амрах ая тухтай бас байх юм боломжтой газар. Энийг өшөө бас цааш нь хөгжүүлэх иргэн тойрон байгаа гэр хорооллыг бид нэр орон сууцны хөтөлбөр бас болгох ийм зорилтыг дэвшүүлж байгаа. Одоо энэ урагшаа харагдаж байгаа найрамдлын шаврын орд нэртэй. Энэ бол энэ 11-р хороо, 8-р хороо, 7, 6 гэдэг урагшаага бараг 4-5 хороо дамнасан 100-аад орчим гай газар одоо ингэ байж байгаа. Энэ суурьшлийн бүс дотор тухайн одоо хөдөлмөр их боломж
үйлдвэрлэл явуулах боломжтой юм газрын нүүцэлцэн байдал бол олхон зүйтэй гэдэг шийдвэрийг гаргасан байна. Тэгэхээр энэ дээр өнөөдөр бид нэр орон сусны одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэх гол одоо бидний одоо нөөц талбай буюу байршил бол энд байгаа. За өнгөрсөн хугацаанд манай сонгийн архын дүүрэгт боловсролын хөрөнгө оруулалтын ажил бол нэлээд хийгдсэн. Одоо миний сонгогдсон 7 хороонд гэхдээ нийтдээ 3 сургууль, 7 цэцэрлэг үйл ажиллагаа ашиглалтанд орсон. Тэгэхээр одоо Сумын газар сайдын тойрог дээр ихтэл одоо 80 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт, одоо миний тойрог дээр 75 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт гэдэг. Ерөөсө дүүргийнхаа хэмжээл бол 350 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бол хийгдсэн. Үүний одоо бас нэг 50-60% нь баг одоо боловсролын салбарт зориулагдсан гэж бас хэлж байна. Өнөөдөр ховын дунд сургуулиуд бол одоо энэ Кембриж хөтөлбөрийг хэрэгжүүлээ. Тэр IGCSE, A-level-ийн сертификатыг өгөө явж штэ. Тэгэхээр сонгийн архын дүүрэг дээр үйл ажиллагаагаа явуулж байгаа сургуулиудыг бид нар дэлхийн хэмжээний одоо стандарттай болгох хэрэгтэй. Барилга байгууламж ч тийм байх хэрэгтэй. Тэгэхээр одоо сонгийн архны бүх сургууль 3 ээлжээс 2 ээлжээ шилжижлээ. Цэцэрлэг нь үртэмжтэй болчлоо. Одоо бид нар чанарлуугаа анхаарья. Өнөөдөр энэ 29-р хорооны одоо бидний хамт зогсож байгаа энэ 153-р сургууль гэж одоо манай Москва хороолт болвол олон жил энэ ажлыг одоо хийгнэ, эхлүүлнэ, энэ сургууль барин цэцэрлэг барин гэж олон удаа амласан. Тэгээд одоо энэ ажил хийгдэг үдийг хүрсэн. Энэ удаа бол ингээд энэ манай одоо намын одоо олонх болсон энэ засгийн газрын үед манай энэ 153-р сургуулийг ашиглалтанд орж 9-р сарын 1-ээс энэ үйл ажиллагаагаа энэ сургууль маань эхлүүлнэ. Тэгээд бид үүнийг одоо боловсролын яамны лаборатори сургууль болгоод за тэгээд Кембрижийн хөтөлбөрийг нь хэрэгжүүлээд сонгийн харьхан дүүрэгт дэлхийн хэмжээний боловсролыг түгээн дэлгэрүүлэхэд анхаарч ажиллана гэдэг ийм бол бодолтой байгаа. За одоо Сумын газар сайдын одоо саяхан хилсэнчлэн энэ баялагын сангаа эргэлтэнд оруулах чиглэлээр бол ахмадуудад зориулж бид нар одоо бас энэ тэтгэврийн шинжилгээг одоо хийхээр ажиллаж байгаа. Сая одоо хувийн тэтгэврийн хуулийг өргөн барьсан. Ингээд хоёр сангаас одоо тэтгэвэр авах боломжтой болно. Суур одоо тэтгэврээ төрөөсөө авдаг, дээрэс нь хувийн тэтгэврийн сангаасаа бас нэмэлт тэтгэвэр авдаг. Одоо ийм одоо тогтолцоороо одоо шилжнэ гэсэн үг. Тэгэхээр хос тогтолцоороо шилжнэ. Суур тэтгэвэр аавна, дээрэс нь хувийн тэтгэврийн сангаасаа тодорхой мөнгө авдаг болно гэсэн үг. За бид бол 24% нийгмийн даатгалын шимтгэл төлдөг. Үүнийхээ 17% нь одоо тэтгэврийнхаа даатгал одоо хамрагдана гэж одоо төлбөрөө төлж байгаа. Цалингаас, орлогоос. Тэгээд тэр 17%-ийнхаа тодорхой хувийг нь хувийн тэтгэврийн сандаа одоо та бүхэн маань хэрвээ шилжүүлэх юм бол жишээ нь 17%-ийн 4% нь шилжчихэд 800 сая төгрөгийн цалинтай иргэн бол 30 жил жишээ нь тэтгэвэр төллөө гэж бодоход бол 230 сая төгрөгийн хоримтлал бий болох ийм болцоо таа. Нэгсэндээ бол тэтгэврийн санд таны төлж байгаа мөнгө өөрөө эргэлддэг болох энэ нөхцөл болцоог бий болгоё. Ингээд одоо салхитын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулаад иргэдийнхээ одоо яхамдуудынхаа тэтгэврийн зээлийг тэгэлсэнтэй адилхан энэ одоо тэтгэвртэй төлж байгаа тэр даатгалыг мөнгө нь эргэлддэг. Эргээд одоо тэр салхитын мөнгөний орд шиг бусад одоо газрын одоо баялгаа иргэд эзэн суухын тулд энэ одоо бас газрын хөвлөдөх баялаг тэгш үртэмжтэй болгохын тулд бид бол тэтгэврийн сангаараа дамжуулж та бүхнийгээ одоо түнд хувьцаа эзэмшигч нар болох энэ одоо бас гадны улс орнуудын жишгийн дагуу энэ одоо хуулиудыг өргөн барьсан. Тэгэхээр баялагын сан, тэтгэврийн сан, энэ эрүүл мэндийн даатгал гэдэг энэ бүх асуултууд бол нэг бас голдрлоор явна гэсэн ийм л одоо ойлголтыг та бүхэндээ бас хэлхийг хүсэж байна. Энэ удаагийн сонгуул бол өөрөө их онцлогтой нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгдээд дууссан учраас анх удаа одоо ерөнхий сайдыг сонгох сонгуулийг бид нар одоо хийх гэж байгаа маа. Ерөнхий сайдаар одоо дараагийн хин гэж хүн ажиллах вэ гэдгийг одоо шийдвэрлэх учраас одоо багаар нь сонголтыг хийвэл багаар нь одоо нэр дэвшигчнэрээ сонгосон тохиолдолд бол өнөөдрийн ерөнхий сайд өнөөдрийн засгийн газрын үйл ажиллагаа тогтвортой байна гэдэг л одоо ийм л одоо сонгуулийг анх удаа хийх гэж байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу. Тэгэхээр та бүхэн бол одоо илүү тогтвортой хөгжлийг, тогтвортой засгийг, тогтвортой өсөлтийг одоо хүсэж байгаа бол мэдээж одоо Монгол Ардын намын бодлого шийдвэрийг одоо дэмжиж саналаа өгнө гэдэгт бас итгэлтэй байна. А цаашдаа бол Монгол Ардын намаас 2016 онд эхлүүлсэн ажлуудаа энэ хүний хөгжил, тэр дундаа эрүүл мэнд тийм ээ энэ тал дээр үргэлжлүүлэх хэд хэдэн бас бодлогоудаа үргэлжлүүлж мөн одоо шинээр улс орны хэмжээнд нэвтрүүлэх шин одоо эрүүл мэндийн хөтөлбөрүүдийг бас маш нарийн тодорхой заасан байгаа. Тэгээ өмнө та бүхэн мэдж байгаа иргэдэд хамгийн ойрхон хүрсэн хөтөлбөр маань бол эрүүл шүд эрүүл хөөхд гэж маш том үндэсний хэмжээний хөтөлбөр явсан тийм ээ. Тэр бол бас сонгон хайрхан дүүргийн хөөхтүүдэд бас маш жигд хүрцстэй хүрч өнөөдөр бол нийт улс их орны хэмжээнд бол шүдний эмгэггүй хөөхтийн та бол энэ хөтөлбөрийн үр дүнд асар ихээр нэмэгдсэн. Дараагийн бас нэг чухал хэрэгжсэн хөтөлбөр маань элэг бүтэн Монгол гэж
эрүүл мэндийн хөтөлбөр явсан. Энэ хөтөлбөрийн хүрээнд бол шинжилгээ, оншилгоо, тий, маш олон зүйлийг улсын хэмжээнд бас хамарч хийсэн байгаа. Элэг бүтэн Монгол маань одоо ирэх 4 жилд хамтрын хавдрын эсрэг хамтдаа гэдэг үндэсний хөтөлбөр болж бас хэрэгжих юм байгаа. Өнөөдөр Монгол улсад бас хавдрын өвчлөл дэлхий дээр бас дээгүүр орж байгаа. Хавдрын өвчнийг эрт шатанд нь урьдчилан сэргээлэх энэ тал дээр бол Монгол Ардын нам эрүүл Монгол хүн хөгжлийн тулгуур гэж маш чухал зүйлийг тусгасан. Тэгэд энэ удаагийн мөрийн хөтөлбөр тусгагдсан эрүүл мэндийн асуудлууд, тийм ээ, хүүхдийн боловсролын асуудлууд, залуучуудын хөгжих энэ үндсэл иргэндээ маш ойрхон тавигдсан байгаа. Сүүлийн үед одоо нийгмийг маш хэмзэглүүлж байгаа, тийм ээ, хүүхдүүдийн амрах, тоглох, тийм ээ, чөлөө цагаа өнгөрүүлэх аюулгүй орчин гэдэг асуудал маш хэр хүндэгдэж байна. Тэгэхээр Монгол Ардын нам энэ удаа мөрийн хөтөлбөртөө юу тусгасан бэ гэхээр хотын ногоон хөгжил буюу одоо цэцэрлэгт хүрээлэнгүүдийг олноор нэмж тэ. А тэр дундаа одоо ногоон байгууламжийг 15% хөргөн гэсэн ийм одоо зүйлийг мөрийн хөтөлбөртөө маш тодорхой тусгасан байгаа. Дээрээс нь нэмээд Монгол Ардын нам бол энэ удаа өөрийнхөө мөрийн хөтөлбөрт, хөгжлийнхаа хөтөлбөрт эрүүл мэндийн талаар маш нарийн зөвлөлтүүдийг бол оруулсан байгаа. Гэхдээ энэ дээр жишээлбэл юу вэ гэхээр манайх ер нь өөртөө зүрх судасны үндэсний төвтэй болох, тийм ээ. А дээрээс нь одоо ихчүүд хүүхдүүдийн том одоо 2-р том төвийг байгуулах, за тэгээд эргэтэн шилжүүлэн суулгах, өөрсдөө тийм хүчин чадалтай том эмэлгүүдийг барих гэсэн ийм одоо зүйлүүдийг мөрийн хөтөлбөртө тасгсан байгаа. Тэгээд манайхан чинь нөгөө хүнд идэвхшгүй өвчин тусгаараа бүгдээрээ л байдгаа аваад гадагшаа явдаг, тийм ээ. Тэгэхээр энэ гадаад руу энэ эрүүл мэндэд чиглэсэн гадаад руу гарч байгаа их урсгалыг одоо байхгүй болгож дотооддоо эмчлэх тэр одоо хүчин чадлаа нэмэгдүүлэх тал дээр бол нэлээд одоо нарийн зүйлүүдийг тасгсан байгаа. Дээрээс нь бас үр хүүхдийн үдийн хоолны асуудал гэж үүдэг, чанартай байна, чанаргүй байна гэж ярьдаг, тийм ээ. Тэгэхээр үр хүүхдэд зориулсан тэр үдийн хоолны зарцуулагдах энэ үртгийг 2 дахин нэмнэ гэж байгаа. Дээрээс нь сургуулийн автобус гэж нэг сайхан юм хэрэгжүүлнэ гэж байгаа. Энэ юу вэ гэхээр хүүхдүүд чинь өөрхий бас нэг зайтай сургуульд явж байгаа нь олон нийтийн тээврийн хэрэгслэр явхаас ахуулаад хүүхдийн аюулгүй байдлын олон асуудал байдаг. Тэгэхээр сургууль бүр хүүхдийн сургуулийн автобустай ингээд болчих юм бол ээж авд ч гэсэн, тийм ээ, аюулгүй байдал талаасаа, сэтгэл амар байдал талаасаа ямар баах үгээд ийм байна. Манай сонгоо ярихын зүгт хэрхэн төрөнг оруулалтын ажлууд хийгдсэн байгаа. Хүн төвтэй хөгжлийн бодлогыг өнгөрсөн хугацаанд нэлээдгүй хийсэн. Өнгөрсөн 4 жилд сүүлийн 30 жилд хийгдээгүй том хэмжээний хөрөнгө оруулалтууд хийгдсэн байгаа. Нийгэм улс орны одоо хөгжүүлэх гэсэн үндсэн концепцтэй хөгжлийн бодлого дотроо бол хүний хөгжил тэр дундаа эрүүл мэндийн нийгмийн хамгаалалт чиглэлд бол нэлээдэг анхаарсан. Дундаж давхаргыг бэхжүүлэх дээр нь анхаарч байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бол 80% бас биелэлээ олсон. Эрүүл мэндийн асуудлууд, хүүхдийн боловсролын асуудлууд, залуучуудын хөгжих энэ үндсэл иргэндээ маш ойрхон тавигдсан байгаа. Мөрийн хөтөлбөрөөс бол иргэдийн зүгээс хамгийн их сонирхж байгаа асуудал бол гэр оролтын дахин төлөвлөлтийн асуудал байна. Шудрагсыг бэхшүүлэх тал дээр шудрагсны засаглалыг бас манай ард иргэд бас ярьж хэлж байгаа. Анх удаа одоо ерөнхий сайдынхаа сонгох сонгуулийг бид нар одоо хийж байгаа маа. Яагаад өнөөдөр сонгоо ардын дүүрэгт Кембриж хөтөлбөр хэрэгжүүлэх сургуулиуд болох юм бэ? Гэвэршгүй өвчин тусгаараа бүгдээрээ л байдгаа аваад гадагшаа явдаг, тийм ээ. 21-р зууны эрүүл мэнд, 21-р зууны боловсрол, 21-р зууны өрхийн орлогыг дэмжсэн байдлаар болох баялагын сангаа иргэлтэнд оруулах чиглэлээр одоо ахмадуудтай зориулж тэгэхээр одоо бас энэ тэтгэврийн шинжилгээг одоо хийхээр ажиллаж байгаа. Залуучуудын нэр нүүр төлөөлөл болсон манай учрал гүшүүн байна. За эмэгтэйчүүд нийгмийн асуудлыг манай ануучин байна. Ингээ багаараа ороод ирвэл хийсэн ажлуудаа үргэлжлүүлэх одоо биднэрт санал санаачлалууд байгаа учраас бид нар бол багаараа энэ ажлуудыг илүүтэй зохион байгуулж хэрэгжилтийг нь хангах цаашдын бас одоо төлөвлөгөөнүүд байгаа гэдгийг бас хэлье. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28-р дөрөг сонг найрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Улсын хурлын гишүүн Уулуурхай хүнд үйлдвэрийн сайт Долгор сүрэнгийн Сумья Базар. Улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Ним Усрын Учрал. Монгол Ардын намын багуурлын гишүүн Пүрв Учрын Анужин. Сонгон гарганжуудаа хүчээ нэгтгий багаар нь дэмжий.